Баруун давуулаад ирээд авсан. Хангай аваргал явж явж их аштай хаан барьсан дүрч эхлээд. Тэс хутган наашгаа татсан. Мордлоо түрээ дайрсан давлаа. За яг өөрийнх нь хөдөлгөөн дээр бол татаад. За энэхүү бэлгийн дундын 17 дугаар жирний сүрээр дээр чимээ гал морин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний үхийн барилдаанд Завхан эмгэн яруу сумын Ариат хөлийн 208 дугаар тусгай салбар хилчин спортын хороо JM International компани Монголын чөлөөт үндэсний шигшээгийн тамирчин Монгол улсын гавьяат тамирчин Мөнхтөрийн Лхагвагэрэл 8 давж бага наадмын дөрөв бөхөөр анх удаагаа тодорлоо. Завхан аймгаас одоо анх удаа сар шинийн баяр зориулсан барилдааны түрүү бүх Завхан нутгаас одоо тодорч байна. За Ховд аймгийн Буянт сумын Ариат Ховолт аймгийн Жаргалан сумын уугуул аврагчдын нийгмийн Дэмбэр спортын хороо MJ Транс компани өх Монгол улсын оргихын аварга оргихын анган аварга сар шинийн барилдаанд 3 дахь удаагаа үзүүрлээ. За хоёр бүхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуулах нь уу? За үнэхээр бас гоё барилдаан гарсан. Яг аваргын хүчийн ч дагуул игэж дээр өндөр гаргаж ирлээ дээ сая.